عمر من دود عمر من دي عمر من دود баярлаа من دي عمر من دود за та өөрийгөө сайхан танилцуулна уу за би Булган аймгийн Орхон сумын Чимэт гэдэг Алчан ардын гэр бүл төрсөн хүн байгаа би 1985 онд улсын багшийн дэд сургуулийн технологийн мэргэжлэл төгссөн тэгээд гавийн хаамлалтанд гараад энэ сайхан Монгол наадгаараа бас сурах нь тийм ээ суралцах нь хүүхдүүдтэй зааж сурах нь чухал юм аа гэж бод. Зорж тэмүүлж яваа. Тэгээд энэ сайхан одоо яг өөрсөртэйхэн хүсэл тэмүүлэлээр өөрийн чинь одоо ирж хайсараад олоод ирсэн. Тэгээд гоё байна. Маш гоё мэлж өглөө тий. Тэр сайхан үндэсний өв соёлоо хөгжүүлсэн бидний одоо чухал зүйл юм аа. За саяхан нэрийг нэг дахин асуугаад байна. Нэр нь ингэ лээ. Чимтийн наран гэрэл. Наран гэрэл тийм ээ. За ингээд наран гэрэл тантай ч гэсэн би яг таны хэлсэн би давтаж хэлэхэд бид нар ингээд бие биенэ өнөөдөр ингээд Монгол ардын хөдөв тоглоом, Монгол ардын шагаан тоглоом, Монгол ардын оншин тоглоом гэдэг ингээд өөртөө хийдэг нэгдэлтэй ажил нөгөө талаа сонирхол хүчлээрээ ингээд явсаар бат өнөөдөр бид нар уулзчихлаа тий. Тэгээ энэ таавар өнөөдөр бүр надаас миний манай одоо нэг шүлийн 2-3 жилд ингээд сайхан хөгжүүлж байгаа тэр Монгол ардын өдөг тоглоомыг тоглох мөн одоо заа сургах юм боломжтой 9 даваа богцдгийг маань ингээ бүр авлаа. Өөрийн бүтээл байх гэж өөртөө зориулж ингээ сургалт үйл ажиллагаанда зориулж авлаа тэгээ. Одоо би сүүлд тэтгэвч яг 2019 онд гараад яг энийхээ чиглэлээр би одоо Монгол наадгийн багш одоо Эрдэнэ тоттой Монгол наадгийн бас багшаа өөрсдөө л явж гисэн. Аа, зөв. Яг байна. Аа, энэ одоо яагаад ингэж байгуулсан бэ? Одоо Монгол эрчилсэн цогцлон руу шинэх гол өргөө нэг манай тэр засаг дарга байгуулсан байсан. Тэгээд тэнд одоо багш нарын миний одоо хүч хөдөлмөр юм бэ гэж би хар зогсож байгаа. Энд би л одоо орж ажиллаж байгаа болох юм байна гэж бодсон. Үзнэс битэр хамтдаа ажиллаж байгаа юм аа. Тэгээд өөрийнхөө л одоо туршлагаар тийм ээ би хөдөлмөрийн багш байсан учраас надад Монгол наадгаан бүр ойрхон. Тэгэхээр миний одоо цуг ажилласан багш нараа одоо миний хамт олон чинь одоо хин надад тийм энэ тоглоом хийгдэх боломжтой байлаагаад би багш нартай гүйж очиж хийлэгдэв. Би бол зүгээр энэ сайхан өв солон чиглүүлж гэж би өргөл боддог. Яг үнэ. Чиглүүлж өгчээ тий. Тэгээд хүүхдүүдтэйгээ ярилцаад тоглоомгоо суралцаад явчих. Манайруу очиход яаж очих вүлээ? Богоноор. За. Эсвэл автобусаар. Очиод эрдэнтийнхэн дээр буурч. Вокзал дээр мал. Вокзал дээр буурч. Аа тэгээд тэндээсээ бид нар такси байдаг. Тэргээ барьад очиуна. Аа ярих юм бол бид нар очиод авчиж болно тийм ээ. Аа тэндээс нь зүгээр автобус бас явдаг. Тэгээд ерөөсөө хотынхаа ерөөсөө Эрдэнэ дотоогоо яг уртал бүрэн бүрт аваа гэдэг газар дээр байгаа. Тэр бол манай Булган аймгийн Орхон сумын газар нутаг бийнд бас дахиад нэг хэлэхэд ягаад өвлөд орсон. Миний ээж аавын нутагтэр ийм гоё өргөө байгуулсан ямар мундаг залуу байж гараад миний сэтгэл тогтоод бидэнд орсон юм аа. Тэгээд энд Монгол наадгийн хөрм гэртээ тэр гэрт бол манай тэр дарга өрөө өссөн байгаа. Тэгээд тэр өссөн гэр аав гэж нөхөр тэр гэртээ өөрөө Монгол наадгийн нэчэр хийсэн. Аа мөн яг тэр одоо манай тэр даргач өөрөө овс нутгийн хүн болохоор овсынхан тэм гэрүүдэг байсан. Дахиад нэг овс нутгийн гэрт нь одоо нэг овсаатныхаа хувцснууд бид байрлагдсан байж байгаа. Тэр өргөн дээр бид нар өнөөдөр хөдөлмөрийн туслангаа ажилуулдаг. Аа мөн одоо хоримлох ёсыг бас хэтийдэлж авдгийн. Тэгээ болдгүй бид нар тэнд одоо ингээд хүмүүс ирж наадтаа. Тэгэл одоо та нар гэрэл очиод одоо саяны сайн өх Монгол ярилаа чи тэлгээ авч байгаа тэнд бүх юм нь байна. Очиод ярихд бэлэн. Тийм л ажил хийдэг юм да өөрхөн сайн дурын үнцэн дээр. Аа баярлалаа. Ямар ямар хий гэж хүн хэлсэн биш би өөрөө ингээд лобби хийнэ. Тэгээ хүн чинь дуртай юм дэх гоё штэ. Өглөө 6 цагт бослоо. Гавьл гэдэг газараас би 15 км цаанаас ирдгийг. Автобуснаас суулаа. Бид нар ч үгүй юу штэ. Явсаар явсаар буулаа. Хоёр автобустаа ингээд ирчин. Чирэх гоё байдаг байхгүй. Тэгээл нөгөө хүүхдүүд ирнэ. Өөрөө багшлууч юм. Тэгээ нөгөө хүүхдүүд ирээд тоглохоор ямар гоё байж. Тийм байж байна. Тэгээ өөрхөө өвөө эмээ ирнэ. Нөгөөдөлтэй чинь тоглоно. Тийм ээ. Тэнсээ тоглоно тийм ээ. Надад болон энэ мас үдчихэж байгаа хүмүүст ингээд цаагаан танилцуулсанд бас их баярлалаа. Та нар бүдээрээ ямар хавчаарай. Амраарай. Цэвэр сайхан агаарт маш гоё. Аа тийм сайхан Монгол үндэснийхээ хоолыг идээд
нэг өдөр сайхан үндэснийхээ тоглоомоор тоглоод манай өргөө 300 нүлээж авч чадлаа. Тийм ээ, том сайхан. Тэгээд сайхан бүх тоглоомуудыг би ингээд илгээ тавьж чадна. Тэгээд нөгөө хүүхдүүд эко аялаар ирдэг. Тийм ээ. Ань тэгэхээр нь одоо яг тэр хүүхдүүдийн нас онцлогт нь тааруулсан тоглоомуудыг тавьмаарсаа гэдэг надад. Тэгэл байх. Тийм багуд. Таны сайн хэлбэр одоо бүхэд өгдөг. Ингээд хүүхдээ болгочихжээ тийм ээ. Тэгэхээр их хөөрхөн зүг хүүхдүүд чинь нөгөө барайг үүдэг. За таач нь бол үнэхээр нарны гэрэл юм байна. Нэр шүгэ хуй юм байна. Малын ясыг одоо би фүзүүгээр бол нэг иймэрхүү юм хэлсэж гисэн. Ах дүү гурлаа аман хүзүү дурлаа. Тий. Нөгөө хүзүүг чинь тийм ээ аман хүзүү, хатан хүзүү, дунд хүзүү, ах дүү гурлын хүзүү. Тэгээ энэ дэр бол уган ба аман тоглоом ороод ирж байгаа. Тий. Аман. Тэрэн дээр би дуртай. Тэгээ нөгөө туслангийн хүмүүс дээр ч тэргээ барайл өгөөд ирнэ. Тий. За. Энд юу вэ гэж асуусан. Тэгээ цааш нь дэлгэрүүлээ нөгөө төрчихнээр нөгөө ойлсгонаад ингээд хэтэд байгаа хгүй тийм хөрөнгөө би хүзүүний мах амттай тийм хүчтэй гэсэн одоо юм хөрөнгөө хүчтэй хүзүүний мах амттай гэж байна. Тэгээ би бас нэг жижиг юм яснуудыг барих их сонирхолтой л да. Нөгөө тайг бариу тийм яг үе шагаа орно. Тэгээ нөгөө дээр өвчин тэргүүрээ шатрын бүрсүүдийг тавсан байгаа. Тэгээд одоо тэргээр нэг хөөрг хийгээд барьчихсан. Тийм. Нэг чөмгөний хайсаар. Тэгээд нэг хөөрглөх ёс гэдэг чинь одоо чухал ба шүү дээ. Тэгээд чөмгөний хайсаар хөөрг хийгээд барьчихсан байна. Тэгээд тиймэрхүү юм. Тэгээд ерөөсөө хаягдл одоо юугаар л одоо чихэд. Тэрнээс надад тийм нэг үнтэй цайт юм байна. За одоо энийг үл яг нь тэгэл яг нь эний чинь өстө Эрдэнэт малынхаа ясыг гэж одоо манай нэг няма гэдэг ах хэлсэн байдгийн. За. Чингис ханаас одоо өвлөн өвлөөж үтээсэн Эрдэнэт таван гөршөө малынхаа ясыг би хаяхгүй аа энийг би бүтээл болгоно гэдэг одоо залуу байхаас хөдмийн зэгсэг хийжсэн тийм одоо бол нэг юм хулган зараа огтн мэдэргээд хийж байгаа цааштай хийх нэг юм өндөр одоо би нэг тийм юм бүтээчих гээс ингээд нэг хүсэл зөвлөлтөд явж штэ энийг нэг энд бас нэг хадгалаад аваад үлдчих мээр юм даа нэг хилээд гэж за миний одоо хүсэл зөвлөл бол тэр одоо хүүхд багчуудтай тийм ээ залуучуудтай одоо ингээд энэ сайхан уламжлалт тоглоомыг ингээд бүтээгээд байгаа хүмүүстэйгээ нэгдэж байгаа улам илүү тэр хүүхдүүд ингээд тэр өргөнөөр нь аваач байгаа бүр ингээд нүдэнд нь харуулад бариулаад тоглоулаад заачмсан гэсэн хүсэл юм байна хэдүүлээ юм шиг уулзсан чинь дараагийн та зорилт бол тэр сайхан нөгөө сайхан хүүхдүүдэд л бүргээд л тийм ээ нөгөө нээс эхнээсээ амсуулаад л явчихсан. Энэ шагааг тогсноор хүүхдүүдийн оюу гайгуусаа хөвчдөг. Би нэг хичээл ингээд ороод нэг хоёр дахь ангид ороод хичээлээ зааж ирсэн надад 3 жил амгаа. Тэнд дөрөн хүүхд байна хичээл хийдгүү. Тэгээ би нөгөө шагааг одоо ингээд зай харгана ингээд зааж өгч үзээ ингээд тоглолт ингээд ингээд орчихсон чинь нөгөө төрөвч зүгээр инээ талдаа тоглож байгаа хэрэг. Тэгээд анги нь уусан гэж байгаа. Нараа ухшаа миний хичээлд оролцдгоо энэ дөрөв. Хүүхд таны юм ямар сайхан орсон юм би. Энд чинь тоглолт тоогоо болж байгаа хэрэг надад л санагдаж байна. Хөхрөө тоглоод байна шүү дээ. Тийм бай. Тэгээд би энийг бас ач хүч нэрээр төрж үтсэн. 4 5 настай шагаар тоглосон хүүхд. 6 настай та хичээл сургууль орох таа бол цаашаа гэж байгаа. Тийм. Нэмээ байж. Таа бол зүгээр би бүгд бичээч гэдэг нэг тэгж гой сурдаг юм байна. Аюун гэс сэтгэдэг хүмүүс ч ихе цааш гэнэ. Нөгөө төгтө дуртай болсон. Тэгээ манай ач хүч нарыг хараад байхдаа тэгэл таван цаг сайн байгаад байгаа хгүй юу? Тэгээ нэг тийм байна гэдгийг болсон гэж бас улам жилмэр байгаа. Тэгээ би тэр эрдэнэ дотод бас сувжуулж байсан тэр намсрын багштай бас хайртай. Тэрний нэг хөрх ном байсан. Гэсэн чинь даалгав болчиход байгаа. Миний гэрт тарьсан ном гэдэг юм аа ойлцдаг. Тэрэн дээр аюу гоо юм байна. Тэр багш болохоор дандаа өөрөө тоглож өссөн. Тоглоом хийсэн байсан. Тийм одоо бүгд ингэж тий. Тэгээд тэр чинь математикийн багш болохоор арифметик талаас нь бичиж байгаа. Би болохоор технологийн багш уу. Нөгөө хийсэн технологийн мэдүүлэх талаас нь би хэлээд байгаа тийм ээ. Жишээлбэл бүлэг гэтэл одоо тэр тий тоглоомоор ингэж болсон байна тий. Тэг тийм байна. Тэгээд энэ болгон бидний одоо энэ ус бас сайхан бүтэх болгоо. Би бас нэг юм бодолтой байгаа. Би тий. Хөлөг тоглоомын сургалт гэд 7 хоног хүүхдүүдийг авуулж болохгүй юу? Тэгээд бүтээр очино. Хөдөлмөрлөн дарэ. Аа. Тэгээд тэр чинь сая гоо дамны хүмүүс над тэгж гоё. Ийм гоё газар чи тэгээ л да. Би тэгээ ус. Тэгж авал да. Та нарыг 7 хоног бидэрч. Тэгээ л болж байгаа.
хүлэг тоглоом их аяг бол эсвэл 9 төлөврийн наадам хүлэг тоглоом гэдэг юм да. Тэгээд очлоо. Хэдүүлээ за гоё сайхан хоолнд чинь тоглоочтой манах. Тийм бай. Тэгээд сайхан одоо 50 хүүхдтэй хүн 50 хүүхдтэй хоолох тэнд уанзан байна. Тийм бааз суурин бүгд байна шүү дээ. Одоо бидний юу хийх вэ? Гэрээгээ тодорхой болгоод ингээд хөтөлбөрөө гаргаад тэрнийхээ дагуу тэгээд яг нь шүү дээ. 6 сард ингээд 7 өдөр нь тэг чинь ч тэг 7 өдөр. Одоо хүүхдүүдэд ингээд шүү дээ. Багш минь та бидний тэнэг манай хүүхд заагаад очооч. Одоо зурлантаа яваад ирэм. Тэ? Тэрний сайхан оруулаад тоглоомын сайхан заалгаад ингээд тэр том өргөн дотор өрөө тавьчих шүү дээ. Тэгээд хаяад тэр сакс бодлын тоглоомд хүн тоглоом ороо сайхан дийм. Би тэгэл бодоод байгаа шүү дээ. Ангай цаахан таний минь зориг хүсэл биеийн зэрэгцээгээр энэ нь ер нь бол ганцхан таних гэлтгүү тийм ээ. Энд чинь одоо Монгол хүн болгоны сайхан зориг болоолаа. Зориг болоолаа. Ямар нэгэн ахмадуудын маань зорилт маань нэг шүү дээ. Яг үнэн тийм. Ахмадууд маань одоо гэлтгээс ууж ахмадууд нэг очиж ингэв чинь. Аа манай тул сайхан сайхан байрууд одоо тийм ээ. Энд чинь заачих тийм ээ. Тийм боломжийг бол. Шууд ингэ хэлчихвэл болох уу? Ахмад хүн болгоно. Монгол тоглоом наадгаагаар Монгол уламжлаар нь цэнгэлж өгөөрэй. Тэр ихжиг өгөөрэй. Энэ хэмжээгээр өрмөн одоо хүн Монгол хүн болж төлөвшнө. Монгол хүн болж өснө. Монголоо таньж мэдсэн бол мэддэг байна тий. Энэ хэрээрээ одоо Монгол орон бол сайхан хөгжнө гэж ингээд сайхан өрөө болно шүү дээ. Тийм ээ. За энэ өрөө сайхан бат. Энэ тайлхаа.